Хадрат улсын Дубай хотноо болж байгаа дэлхийн засгийн газруудын дээд түвшний уулзалтын үеэр Монгол улсын засгийн газар шилдэг манлайллын шагнал авчээ. Инновац суурилсан цахим шилжилтийн ажилд олгодог уг шагналыг олгосон үндэслэл нь Монгол улс олон улсын хэмжээнд үнэлэгдэх тэрүүн туршлагыг их орондоо амжилттай хэрэгжүүлсэн гэж үзсэн байна. За зохион байгуулагч талын урилгаар манай улсаас засгийн газраа төлөөлөн цахим харилцаа холбооны сайд учрал олон бусад албаныхан оролцлоо. Энэ шинэлэн засгийн газруудын шин технологи инновац суурилсан цахим шилжилтийг амжилттай үр дүнтэй хэрэгжүүлсэн шилдэг туршлагад олгодог Монгол улсын засгийн газар ерөнхий сайд оюу эрдний манлайлалд ор хэрэгжиж байгаа шилэн ажиллагаа ил тод байдал цахим үндэстний ийм Монгол санаачлалын хүрээнд төрийн үйлчилгээг иргэнд ойртуулах хэлбэршүүлэх нийтдээ ил тод болох чиглэл гаргаж байгаа үр дүн олон улсын хэмжээнд тэрүүн туршлага хэмээн үнэлж байна. Шагналлыг дээд түвшний уулзалтанд Монгол улсын засгийн газрыг төлөөлөн оролцож байгаа цахим хөгжил харилцаа холбооны сайд учрал Арабын нэгдсэн Эмират улсын ерөнхийлөгч ордны хүчлийн болохын ганц арга эрхэмдээ танхүү шейх Диабин Мухаммед бин Заид Аль Нахьянаас гарт авлаа. Монгол улсын ерөнхий сайд усан намсран оюу эрдний манлайлалтор цахим шилжилтийг эрчимжүүлэх ажил өнгөрсөн 4 жилийн хугацаанд хурдстайгаар өрнсөн. Үүний үр дүнд нэгдсэн үндэсний байгууллагын цахим засаглалын индексээр манай улс 18 байраар урагшилсан. Энэхүү нэр хүндтэй шагналаар Монгол Улсын засгийн газрыг шагнахтаа засгийн газрын ил тод байдлыг өндөрөөр үнэлсэнд бид тойлих баяртай байна. Өнгөрсөн хугацаанд шилэн ил тод байдлыг хангуулахаар шилэн говмен нэлтэ мэдээллийн санд 970 гаруй мянган мөр өгөгдлийг боловсруулж засгийн газар төр цаашдаа шийдвэр гаргахтаа энэхүү 975 мянган мөр өгөгдлийг big data хэлбэрт шилжүүлж хамгийн одоо шинжлэх ухаан шийдвэр гаргах нөхцөлийг бүрдүүлсэн мөн төрийн үйлчлэгийг иргэдтэй ойртуулах чиглэлээр төрийн мэдээлэл солилцооны систем e-Mongolia-г ашиглалтанд оруулж 3 жилийн хугацаанд e-Mongol төрийн мэдээлэл солилцооны систем маань 1.8 сая хэрэглэгчтэй болсон байна. Энэ ондоо багтаагаад e-Mongol 4.0-ыг олон нийтэд танилцуулахаар ажиллаж байна. Цахим хөгжлийг дэмжих салбарын 5 хуулийг батлан гаргаж, хууль эрх зүйн болоод технологийн дэвшлүүдийг амьдралд илүү ойртуулахаар олон одоо сорилт бэрхшээлүүдийг давж байгаа сайн туршлагуудыг маань бас өнөөдөр энэхүү шаналаар баталгаажууллаа. Мөн үеэр учралсайд Арабын нэгдсэн Эмират улсын химэл оюун хаан цахим эдийн засаг зайны хөдөлмөр эрхлэх асуудал хариуцсан төрийн сайд Омар Султан Аль Аламата өнгөрсөн 11-р сард хоёр талын уулзалт хийж химэл оюун хааны салбарт хамтран ажиллахаар төхөрсөний дагуу химэл оюун хааны салбарт хамтран ажиллах санамжчид гар хэсэг зурлаа. За энэ удаагийн дээд түвшний уулзалт нь Бүгд Найрамдах Түрк улсын ерөнхий сайд, Бүгд Найрамдах Хүндэт улсын ерөнхий сайд зэрэг 20 гаруй улс төрийн засгийн газрын тэргүүн 300 гаруй сайд технологийн салбарын нөлөө бүхий бизнес эрхлэгчид бүхий 4000 гаруй төлөөлөгч оролцож байна.